Ирчтэй MBC-ний мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Ардын өвсгөлийн 98 Ус аймаг байгуулагдсны 94 жилийн ойн баяр наадам өргөн дэлгэр болж өндөрлөө. Ус аймгийн гэр бүл хүүхэд залуучны хөгжлийн газар хурдан мөрөнөж хүүхдийн аюулгүй байдалд хэмжиж тавьж ажиллаа. Наадмын үеэр 20 гаруй зөрчил илрүүлжээ. 1999 оны төгсгчид 20 жилийн ойгоо тэмдэглэлээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгүүрэнгээд анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. Монголын тулгар төрийн 2228 их Монгол улс байгуулагдсан 813, Ардын өвсгөлийн 98 Ус аймаг байгуулагдсан 94 жилийн ойн баяр наадам 7 дугаар сарын 10, 11-ний өдрүүдэд ёслол төгөлдөр болж өндөрлөө. Энэ жилийн наадмаар 400 гаруй уяач хурдан хүлгээ уралдуулж, 70 гаруй харваач цэц мэрэгнээ сорж, Ус аймаг цэргийн цолтой 256 бөх зодголлоо. Ардын өвсгөлийн 98 жил Ус аймаг байгуулагдсан 94 жилийн ойн их баяр наадмын Сүрийн харвааны тэмцээнд Завхан аймгийн Цэцэн улс сумын харваач Бат Цэцэг, Говьалтай аймгийн харваач Хатанбаатар нар төрүүлж, аймгийн мэрэгэн цол хүртэж, Завхан аймгийн Тосон Зингэл сумын залуу харваач Мэд сайхан, Ус аймгийн Хэрэгс сумын залуу харваач Нэм Дэлэг нар удаалж, аймгийн Гарамга мэрэгэн харваач Цол, Баруун Түрэн сумын харваач Инхчин 3 дугаар байртаж шалгарна, аймгийн Гоц мэрэгэн харваач Цол хүртлээ. Идэр насны ангилалд Ус аймгийн Улаан сумын харваач Сумья Баяр, Завхан аймгийн Тосон Зингэл сумын харваач Адия нар төрүүлж, аймгийн Идэр мэрэгэн харваач Цол хүртсэн бол өсвөр наснд Завхан аймгийн Цэцэн улс сумын харваач Мөнгөн Пүрүү, Түмэн Баяр нар төрүүллээ. За өнөөдөр үндэсний сүрэн харваа 3 дахь өдрийн үргэлжлээд өнөөдөр дууслаа. Ингээд өнөөдөр шагналаа гардуулах үйл ажиллагаа болоод сая дууслаа. Ингээд энэ багт амирчид маань маш идэвхтэй оролцож оноо бол их өндөр байлаа. Одоо 33 оноо онж одоо 1-р хайранд, 2-р хайранд 32 оноо тэгээд доошлаад ингээд 1-2 онооны зэрэгээр л эхний байрууд бол тодорсон. За тэгээд энд маань Завхан аймгийн Цэцэн уул, Завханы Тосон Зингэлээс тэгээд Говьалтаагаас Сүхбаатар аймаг, Өвранга тэгээд Усын сумуудаас ингээд нийтдээ 70 гаруй харваачид оролцлоо. Тэгээд аймгийн мэрэгэн 2 аймгийн Гарамга харваач 2, аймгийн Гоц харваач 1, аймгийн Идэр мэрэгэн 2 төрсөн ийм олон цолтон төрсөн наадам боллоо. Тэгээд Ус аймгийн одоо баяр наадмын ногоон дэвжээ ямар ч ясан олон цолтон төрүүлж, дараагийн жилүүд улам их өрсөлдөөнтэй, чанартай, чансаатай тийм тэмцээнүүд одоо баяр наадам болж болох нь бол тодорхой боллоо. Энэ жилээс одоо 27-8 ондог тамирчин төрүүлдэг байсан бол одоо бүр 32-3 онжоо төрүүлж одоо 1-р хайранд орно гэсэн. Манай энэ тамирчдын чансаа өрсөлдөөн их сайн болж байгааг одоо харуулж байна. Ингээд Ардын өвсгөлийн 98 жилийн баяр наадмын мэндийг ард түмэндээ хүргье. Тэгээд сайхан наадаараа гэж хүсээрээ. Баяр наадмын үеэр төрийн дэд шагналаас гадна аймгийн спортын хөгжлийг олон улсын түвшинд хөргөх, олон арван тамирчид төрөн гарах хөрс сүрийг бэхжүүлэх үйлсэд гар бие оролцдог спортын сайчуудад аймгийн засаг дарга Бат сайхан, иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Насанбат, аймгийн засаг даргын тамгын газрын дарга Бат Жаргал нар спортын цол тэмдгийг гардуулан баяр хүргэлээ. За тэгээд тулгуур төрийн байгуулагдсны 2228 жилээс их Монгол улс байгуулагдсны 813 жил Ардын өвсгөлийн 98 жилийнхаа аймгийнхаа ойгоор спортын алтан удаа медаль шагнаж байна. Тэгээд баяртай байна. Тэгээд манай энэ сайхан нар хурд төгшөрсөн баяр наадмал бүхэн бэртэй шандас хурдан хөлгөөдийн шандастай харван мэрэгэн сайхан болж байна. Тэгээд 2 дахь өдрөө үргэлжилж байна. 2 дахь өдрөө Ус аймгийн Малчин сумын хаан ойгоор очиж өөрийнхөө төгсөлтийн 30 жилийн ойгоор ороод 2 дахь өдрөө өдрийж энэ хүн шагналаа гардаж авч байгаад маш их баяртай байна. Баярлалаа тавханд. Сайхан наадаараа. Ардын өвсгөлийн 98 жил Ус аймаг байгуулагдсны 94 жилийн ойн их баяр наадмын хурдан мөрний уралдаанд төрүүлж айрагдсан мордын цолыг дуудаж шагналыг гардуулсан юм. Энэ жилийн даагны уралдаанд Наранбулаг сумын уяач Галбаатархын хөрөн дааг төрүүлж, Тис сумын уяач Арагчаагийн хөрөн алзан дааг аман хүзүүдэж, Наранбулаг сумын уяач Амгаланбаатарын саарал дааг, Өлгийн сумын уяач Баян Жаргалын хөрөн дааг, Завхан сумын уяач Гэрэлбатын хонгор дааг тус айрагдлаа. За баярлалаа. Ус аймгийн Наранбулаг сумаас ирж уралдаад сайхан төрөө авлаа.
Усгийн баяр наадамд анхудаага тэрэг авч байна. Тий. Дундгой аймагаас манай Батуурсах гэдэг юм авчирж өгсөн. Батуурсахт үед маш их баярлалаа гэж хурдаад авчирж өгсөн. Энэ жил бас ямар Энэ жил сая энэ жил одоо 10 удаж одоо 8 орчлоо. 4 наман гэж 4 төрөө авлаа. Сая өмнөөс энэ баяр төрүүлээд ирсэн. Тий. Усгийн зүүнөнд энэ сайхан баяр наадам хийж аваад маш их баярлалаа. Сайхан наадаараа гэж хэлсэн яа. За нийт Усгийн хөтөлбөрчд бол нийт уяачтай ардын өслөө 98 жил баймандыг дэвшүүлье. За өнөө жил манай нутагт хурдтай ураата улсын баяр наадам маань улаан хотод сайхан болж байна. За өнөө жил улсын баяр наадмын хурдан баярны салбар хорооны дараагаар миний үеийг томилсон байгаа. Тэгээ би бас мэрэгжлийн хүний хувьд бас өнөө жилийн баяр наадмыг бас аштайхан хийчихье гэж бодсон. Ямар ч гэсэн морины одоо очоод тойрдог дээр хөөх дундаг бас нэлээд хөвгтэй байсныг бас гэрийн бүр шиг тойргаар явуулж өнөө жил ямар ч гэсэн аваар услгүй хөөх дунаагүй. За дээр нь хатраж ороо мордыг бол бид бас ингээд эрдэс мордыг оруулаагүй. А тэгээ Монгол мордоо яг үзэгчдийн урдуур тойрог маягаар за бүх явж байгаа байдал нь бүх үзэгчд харагдахаар үзэгчдээс таашаал авахыг зохион байгуулсан. Тэгээд өнөө жилийн баяр наадам бол нэлээд их сайхан болж байна. Ямар нэг калам алга цагаагаар ч гэсэн сайхан байна. За мордын хувьд бол гадны аймгаас лав айрагцсан морд дотор морд алга. Ихтэй айрагдаагүй ч гэсэн гадны аймгаас нэг 14-5 орчим морд ирсэн байна. Улс бус аймгийн хуралдаанд уйсан мөрөө амжилтаа хурдлуулж Монгол үндэсний өв соёл болсон мөр уях эдлэх хойч үедээ өвлүүлэн үлдээх үйл хэрэгтээ шамдан зүтгэж яваа уяачдад аймгийн цол олголоо. Их баяр наадмараас аймгийн албан За баярлалаа. Улс аймгийн баяр наадмаас бас Тарайлангаас анхны аймгийн алдарт байж аймгийн төвөөс авчсан бас баяртай байна. Тэ Тарайлангаас нэлээд хүм аймгийн алдарт байж авчихсан байгаа. Сумын алдарт байж хэрэг. Сумын алдарт байшаас улан гүн байгаа. Монголын төлөв төлөвлөсөн байгууллагын мөр уйж байна мөрөө 2228 За би 12 оноос 19 он хүртэл аймаг сум 9 сумд дамж айраг төр авчаасан. Аймаг дулнууд айраг авчаасан. Эсийн бод чанартай баяруудаас айраг авчаасан. Аймгийн баяр наадмаас мөр айраг дэжсэн юм байна. Улс аймгийн нэгдсэн эмнэлэгтэй халдвартыг энэ олон жил ажилласан эдүгэгийн За миний Монголын сайхан ард түмнээ сайхан наадаарэ гэж хэлээ да. Улс аймгийн Тарайлан сумын ард түмнээс баярын дэвшүүлье. Баярлалаа там бэлтгий минь буян биш үү гэж хэлье. Монголын тулгуур төрийн 2228 их Монгол улсын 813 ард дэвсглийн 98 Ус аймаг байгуулагдсны 94 жилийн ойн баяр наадмын үндэсний бохин барилдаанд улсын занд Бумбаяр, улсын арцга Батбаатар, улсын Батбаатар, Чулуунбаатар, улсын начин Сумья, Эрдэнэ бэлэг Баян-Мөнх Уйлзээ баяр алтан сүхнараар магнаалуулсан Улс аймгийн алдар цолтой 256 бүх барилдаснаас уран мэхийг уралдуулан барилдаж 5 давж начин цолны болзол хангасан Улс аймгийн Тис сумын харьяат Дансрангийн Батмөнх, Улс аймгийн Бөхмөрөн сумын харьяат Овтхон баярын баазар дээр Улс аймгийн Зүүн говь сумын харьяат Эрдэнэ бэлгийн бэлгүүн, Улс аймгийн Тис сумын харьяат Бүрэгдийн Ган зөрг нарт аймгийн начин цолыг аймгийн засаг дарга Батсайхан, аймгийн засаг даргын тамгын газрын дарга Батжаргал нар гардуулан баяр хүргэлээ. За их баяртай байна. Уснуудынхаа ард түмэнд Ус аймаг байгуулсны 94 жил ардын өвсглийн 98 жилийн ойн баярын мэнд хүргье. Ус аймгийнхаа наадамд тавдавч начин зодлын боц тангасны их баяртай байна. Тусал тэмцсэн гэр бүл болон Батбажир багш, Баярын өнөө багш болон ах гэр бүлийнхэндээ маш их баярлаж хэлье да. Нааш нөхдөс. Аймгийнхаа баяр наадамд сайхан баярлаж тунж начин болсондоо баяртай байна. Тэгээд 6 тоног сайхан хөчөг үзээд ундаа. Тэгдгүй яах вэ? Бэлтгэлийг хангасан мөнгө жаргал начиндаа тэгээд Боточор багштай бэлтгэлийг хангасан хүмүүстээ баярлалаа. Аав ээждээ үдэнд баярлалаа хэлье.
Ардын өвсгөлийн 98 Увс аймаг байгуулагдсан 94 жилийн ойн баяр наадмын үндэсний бүхийн барилдаанд 6 давж харцаас олны болцол хангасан Увс аймгийн давс сумын харьяатай Увс нуур дэвжээний бүх аймгийн нэмэх начин Эрдэнэбатын хамхүү цагаархан сумын харьяатай Увс нуур дэвжээний бүх сумын зан тод сайхны төгс жаргал нарт аймгийн засаг дарга бат сайхан засаг даргын тамгын газрын дарга бат жаргал нар шагналыг гардуулж баяр хүргэлээ. Баяртай ардын урсгалын 98 жил Улаан байгуулагдсны 94 жилийн баяр наадманд сургаад авч харцсал хүртсэнд баяртай тунж. Наадам чорондоо тэгээд сайхан баярцгаагаар ажиллая да. Үндэсний баяр наадмын сайхан баяр гэж харцсалны болцол хангалттай шүү дээ. Тэглээс угаасаа өвсгөх зоонуудаас үйлчлээд тэглээ. Увс аймгийн наадманд 6 давж харцсал баяртай тэгээд сайхан уснуудын бүгдэнд нь сайхан наадаараа гэж хэлээ. Ардын өвсгөлийн 98 жил Увс аймаг байгуулагдсан 94 жилийн ойн баяр наадмын бүхийн барилдаанд Увс аймаг цэрэг сумын цолтой 256 бүх зодоглон зүлэг ногоон дэвжээнэ уран мэхийг уралдуулан барилдаснаас Увс аймгийн Хэргэс сумын харьяатай Увс нуур галын бүх аймгийн Арслан цогтоогийн мөнх баяр 8 даван төрүүлж аймгийн Арслан цолоо батлан хурц чимэг хүртэж Тэс сумын харьяатай чөлөөт бүхийн олон улсын хэмжээний мастер аймгийн начин хөлтэйгийн мөнх жаргал дулаа даван үзүүрлэж аймгийн заан цол хүрсэн юм а. Өснөттэй ирээд 98 оныхаа баяр наадам төрүүлсэндээ маш их баяртай. Хурц аслангаа баталж хурц аслан цолтод авсан их маш ихтэй. Тэгээд төрөөж өсгсөн аав ээжтэй маш их баярлаа. Нутгийн зоон болон даа бүхэндээ баярлаа. Ар гэрийг дааж хань нэслэлтэй баярлаж байна. Баяртай байна. Амнагш энэ жил юунд харцдад бэлтгэлийн сургуульд хангасан одгэр зан манай яг үнэн багш усын зан одгэр занд багш дасгаж жуулчтайгаар бэлтгэл сургуультай хийхэд энэ нутагт ирж байна. Төрөсөн дайтай. Он жилийнхаа баяр наадамд ямарсан шинэ цол авч аймгийн зан цол устаа маш их баяртай байна. Би урд Батбаатар багш дээр бэлтгэл гарсан тэр модод 18 20 хоногийн мөрөг бэлтгэл гараад энэ жил явуулсан зан цол авлаа. Сэтгэл маш өндөр байна. Хэд уснуудынхаа зоонууд 97 жилийнхаа баярын мэндийг хүргье. Маргааш улсынхаа баяр наадамд улсын бөгчүүд маань сайн барилдаж төрөө болох болтугай гэж зориоё. За. Үндэсний их баяр наадмын өсвөрийн барилдаанд 32 бүх барилдаж Тэс сумын залуу бүх Гамбатын төгс жаргал төрүүлж Түргэн сумын залуу бүх Аюушийн Үнэнбат үзүүрлэж их шүүгт ерөнхий боловсролын цогцлбор 1-р сургуулийн бүх Амар төвшин ерөнхий боловсролын цогцлбор 2-р сургуулийн бүх төр мөнх нар шалгарсан юм. Энэ жилийн өсвөрийн бүхийн барилдааныг Ховд сумын харьяатай аймгийн Арслан Майдар агсны өрхөөгчдүүд ивент тэтгэж явуулсан юм. Энэхүү Монголын тулгар төрийн 2228 их Монгол улсын 813 Ардын өвсгөлийн 98 Увс аймаг байгуулагдсан 94 жилийн ойн баяр наадам хурбороотой дэлгэр сайхан болж өндөрлөлөө. Дараагийн мэдээ Ардын өвсгөлийн 98 Увс аймаг байгуулагдсан 94 жилийн ойн үндэсний их баяр наадмын хурдан морины уралдааны үеэр аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар, цагдаагийн газар, мэргэжлийн элтийн газар, аймгийн морин спорт уяачдын холбоо хамтран унаач хүүхдийн аюулгүй байдалд хяналт тавьж ажиллалаа. Аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар баяр наадмын үеэр хурдан морь унаач хүүхдийн аюулгүй байдалд хяналт тавьж ажиллалаа. Энэ жил 6 насны ангилалд 400 гаруй мөрийг 70 гаруй хүүхэд унаж уралдуулсан юм. Өнгөрсөн жил санхүүгийн зохицуулах хороо гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар, морин спорт уяачдын холбоо хамтран хүүхдийн даатгалыг 100 мянган төгрөг байхаар шийдвэрлсэн боловч өнгөрсөн жил 100 мянган даатгалын асуудал хүчин төгөлдөр мөрдөгдөөгүй юм. Харин энэ жил хүүхдийн даатгал 100 мянга байх журам 100% мөрдөгдөж хамгаалтын хувьсыг унаач хүүхдүүд 90% өмссөн байна. Увс аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар, мэргэжлийн элтийн газар, цагдаагийн газар гэсэн төрийн байгууллагуудынхаа хамтын оролцоотойгоор уралдаан хүүхдийн аюулгүй байдал дээр хяналт тавьж ажиллаж байна. Өмнө нь хүүхдийн даатгалын асуудлыг 30 мянган төгрөгөөр 50 мянган төгрөгөөр даатгадаг асуудал байсан. Санхүүгийн зохицуулах хороо
Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг, гэр бүл хүүхэд залуучуудын газар, Монголын морин спорт уяачтай холбоо гэсэн 3 газар маань хүүхдийн даатгалын асуудал дээр даатгалын хамгийн доод талын хэмжээ 100 мянга байна гэдэг дээр харилцан ойлголцсон санамж бичиг байгуулсан байсан. Энэ харилцан ойлголцсон санамж бичгийн хүрээнд чиглэл ирсэн энэ чиглэл бол хэрэгжихгүй байсан. Өмнө нь 18 онд. Тэгвэл энэ 19 оны яг улсын баяр наадмаар бид нар энэ 100 мянган төгрөгийн даатгалын одоо журмыг бид нар 100% хэрэгжүүллээ өнөөдөр. Удаан гом суман дээр зохион байгуулж байгаа энэ уралдаан дээр хөдөө орон нутгаас ихэнх уяачд ирж байна. Хөдөө орон нутгаас ирж байгаа уяачдын хандлага, мэдлэг, ойлголт бол үнэхээр өөр болсон байна. Өмнө нь хүүхдээ 100 мянган төгрөгөөр даатгалж чадсангүй гэж гомдолтой байдаг байсан бол өнөөдөр 100% 78 хүүхэд 100 мянган төгрөгийн даатгалын хууль үйлчиллээ. Тэгвэл бид нар цаашдаа хүүхдийн эрсдэл учирсан тохиолдолд хүлээлгэх хариуцлага гэдэг дээр даатгалын компаниуд болоод бусад одоо тэр үүргээ хэрэгжүүлэхгүй байгаа газруудтай бид нар бас шаардлага тавьж эрсдэл учирсан тохиолдолд олгох хүүхдийн эрсдлийн одоо учирсан төлбөр, эмчээрийн зардал энэ болгоныг 100% олгодог байдаг дээр бид нар ажиллаж уяачдын талд, хүүхдийн талд бид нар ажилланаа. Тийм учраас уяачд маань нэгэнд 100 мянган төгрөг хүүхдэд даатгалсан юм чинь ямар нэгэн эрсдэл гарсан тохиолдолд хүүхдийн тусламжийн 108 утас буюу Увс аймгийн гэр бүл хүүхэд залуучдын газартаа та нар мэдэгдээрэй гэж байна. Хурдмаар унаач хүүхдийн асуудал дээр хяналт тавьдаг эрх бүхий хоёрхан албан тушаалтан байдаг аймгийн хэмжээнд. Энэ бол мэргэжлийн хяналтын газрын одоо улсын байцаагч байгаа. Нэг нь хүүхдийн гэр бүл хүүхэд залуучдын газрын хүүхдийн эрх улсын байцаагч гэдэг 2 хүн байгаа. Энэ 2 хүнийг бол төрийн байгууллагууд бол машинаар нь хангаад ажил хийх бүх боломж нөхцлөөр нь хангаж өгч байх ёстой. Гэтэл төрийн байгууллагууд маань нэгнийг ойлгохгүй, морин спорт уяачтай холбоо нь бол ойлгохгүй, уяачдын одоо салбар комиссд оруулсан хэрнээ машинаараа явж ажил үйлчилгээ үзүүлэх эрхгүй болгоцсон байгаа дээр цаашдаа ер нь ойлголцох байхаа гэж үзэж байна. Унаач хүүхдийн мэдээллийн санд бүртгэх ажлыг аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газар 2 дахь жилдээ хийж унаач хүүхдүүдийг хурууны хийгээр бүртгэсэн юм. Бүртгэлийг гараан дээр уншуулж давхардсан мөр унс нисгэд хяналт тавьж ажиллалаа. За аймгийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газраас энэ жил хурдан унаач хүүхдийн мэдээллийн санд бүртгэх шивэх ажлыг бол 2 дахь жилдээ зохион байгуулж байгаа. Ноёдлон бол анхны жил туршилтын маягаар зохион байгуулсан. Энэ жил шинжилсэн маягаар хурууны мөн таагийн системийг оруулсан. Таагийн систем нь орж ирснээр унаач хүүхдийг мэдээллийн санд шивэх, мөн унаач хүүхдийг бэртсэн гэмт тохиолдолд хүүхдийн мэдээллийг бүгдийг гаргах, мөн уяачийн мэдээлэл болон уяачийн утас зэргийг шуурхаа харж тэр хүнтэй холбогдох зэрэг давуу тал болж өгсөн байнамаа. За энэ нь юу гэхээр таагийн системийг гараан дээр уншуулад ерөнхийдөө тэр хүүхдийг уяачийн мөрөг унжээнэг уу, давхарцсан мөр унжээнэг үү гэдгийг тулаж гаргах юм. Хэрвээ тэр хүүхд яг бүртгэгдсэн уяач дээр унахгүй өөр хүн юм бол тэр унуулахгүйгээр ажиллаж байгаа. Нэг хүүхд энэ жил 3-аас дээш хүмүүрийг бол унж байгаа. Ерөнхийдөө 3-аас доош мөр гэсэн үг. Энэ жилийн аймгийн баяр наадмаар 400 гаруй хурдан хүлгийг даалгаар өгөхөд унаж уралдуулсан бөгөөд мориноос унаж бэрцсэн тохиолдол гараагүй байна. Монгол Орос улбаны улс бүгд найрамдах Хятад ард улс, Тайланд, Япон, Гонконгийн нислэгийн удирдагчид Улаанбаатар хотноо чуулж байна. Энэ сарын 14-өөс 17-ны хооронд үргэлжлэх чуулга уулзалтаар нислэгийн удирдагчдад тулгамдж буй асуудал галц шийдлийн талаар ярилцахаас гадна харилцан туршлага солилцсон. Улаанбаатарт болж буй энэ удаагийн чуулганд дээрх орнуудын 100 гаруй нислэгийн удирдагч оролцохоор иржээ. Мөн Япон, Тайланд, Гонконгоос ирсэн төлөөлөгчд ажиглагчаар оролцож байна. Өнгөрсөн жил ийм чуулга нь Орос улбаны улсын эрхээ хотноо болж байсан юм а. Сэлэг мөрөн хилгант сум орчимд усны түвшин 80 см нэмэгдэж олон жилийн дундаж түвшинг 35 см, ховд гол уус нуур хархраа зэрэг голууд 5-аас 20 см нэмэгдэж үерийн түвшинг давн үерлэж байна. Иймд голын эрэг дагуу суурьшиж нутглаж буй малчид, тариаланчид, аж ахуйн нэгж байгууллага ард иргэд аялал зугаалгаар яваа хүмүүс үерийн аюулаас байнга сунар сэрэмжтэй байх, хөдөө орон нутгийг зорих иргэд бэлтгэл бэлэн байдлаа сайн хангаж замд гарах, гол мөрөн нуурын ойролцоо амарч зугаалахдаа өндөр сунар сэрэмжтэй байх, гэр бүл найз нөхөд хамт олноороо амралтад зугаалгаар явахдаа нэгдсэн зохион байгуулалтаа нэгнээ бүртгэдэг байх, хүүхдийг гол усны эрэг дагуур явуулж тоглоулахгүй байх, хүүхдэд тав хараа хяналтаа сайжруулах, ялангуяа хүүхдүүдэд янз бүрийн хийлдэг зав хийлдэг гудастай усанд орж эргээсээ холддог, энэ нь усанд осолдох шалтгаан болж байна.
Борооны үед гол мөрний усны түвшин нэмэгдэх учраас баталгаатай гүүр гарам гарцтай газраар автомашинтай зорчиж үер усны аюул болон усны ослоос урьдчилан сэргийлэхийг онцгой байдлын ерөнхий газраас анхааруулж байна. Цагдаагийн байгууллагаас баяр наадмын өдрүүдэд нийслэлийн гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газартай хамтран ажиллаж 2019 оны 7 дугаар сарын 10-ны өдөр хүү 7 хүүдэг орчимд 4, 2019 оны 7 дугаар сарын 11-ны өдөр төв цэнгэлдэх хүрээлэн орчимд 30, эх орноо магтан дуулын цэнгүүний үеэр 12, хүү 7 хүүдэг орчимд 24, 2019 оны 7 дугаар сарын 12-ны өдөр төв цэнгэлдэх хүрээлэн орчимд тойрсон 10, эх орноо магтан дуулын цэнгүүний үеэр 15, хүү 7 хүүдэг орчимд 4, нийт 2-оос 12 насны 99 хүүхэд тойрсныг эцэг эхт нь хүлээлгэн өгч ажилласан байна. Тойрсон хүүхдүүдийг явуулын хүүхдийн төр хамгаалах байранд байлгаж хоол ундаар үйлчилж тайвшруулах эцэг эхчүүд нь зөвлөгөө өгөх үүнээс урьдчилан сэргийлэх зорилгоор эцэг эхийн утасны дугаар бүхий бугуувч тарах наадмын зохион байгуулах комисстэй хамтран үйлдэлээр сэрэмжлүүлэг хэвлэл мэдээллийн хэрэгслэр зөвлөмж голын эрэг дагуу амарч зугаалж буй иргэдэд хүүхдийн аюулгүй байдлыг онцгой анхаарч ажиллах талаар мэдээллийг тус хүргэсэн байна. Баяр наадмын 3 өдрийн байдлаар хүү 7 хүүхэд нийт 40 хүүхэд мориноос унж үүнээс 3 хүүхдэд эмнэлгийн тусламж үзүүлсэн байна. Өрөнд дулаан зүүн цагтаа зэрэгцэн амралт сүүлийн газрыг зорих урсгал нэмэгддэг. Гэхдээ сүүлийн газраар зөөх нь ахмадуудлыг үйлчлүүлэх хэрэгтэй гэсэн нийтлэг ойлголт байдаг. Тэгвэл эрүүл мэндийн даатгалыг ашиглан нас харгалзахгүйгээр хөнгөлөлтөө үнээр аршаан сүүлэлд яв эрх хүн бүхэнд бий эрүүл мэндийн даатгал төлөвлөл бол хэдэн ч удаа сүүлэлд хэвтэн нэмжлүүлэх боломжтой болохыг албаны хүмүүс хэлж байна. Эрүүл мэндийн даатгалын шимтгэлээ төлсөн даатгалагч эрүүл мэндийн даатгалын сангаас зардлын төлбөрийг хариуцдаг тусламж үйлчлэгийг өөрийн нэрэлд хэрэгцээнд тохируулан авах боломжтой. Тиймээс аршаан сүүлийн тусламж үйлчлэгийг авах эрх нь бүрэн нээлттэй. Зөвхөн ахмад настууд амран гэсэн журам байхгүй учраас нас харгалзахгүй гэсэн үг юм. Тухайн даатгуулагч даатгалын гэрээтэй эмнэлэг аршаан сүүлэл эмийн сангаар дамжуулан үйлчлэгээ авах боломжтой нээлттэй хэмээн эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын бодлогын хэрэгжилтийн газрын ахлах мэргэжилтийн хишиг сүрэн ярьсан юм. Сүүлэлдэг хэвтэн нэмжлүүлэх гэж буй хүмүүс нэн төрөнд аймаг дүүргийнхээ нэгдсэн эмнэлгийн нэмжээр сүүлүүлэх шаардлагатай гэсэн нь илгээ хүчиг авах ёстой. Эмчийн залтаар зайлшгүй шаардлагатай гэсэн тохиолдолд хэвтэн нэмжлүүлэн гэдгийг ахлах мэргэжилтийн хишиг сүрэн онцлон сануулж байсан юм. Учир нь аршаан сүүлэлд сүүлүүлэх боломжгүй эсрэг заалт гэж байдаг. Тодорхойлбол хит өндөр даралтай амьсгал болон зүрх судасны дутагдaltaй юм уу? Хавдартай хүмүүс сүүлэлд явж болохгүй. Иймээс заавал мэргэжлийн эмчэд үзүүлээд аршаан сүүлэлд явж болно гэсэн тодорхойлолт авах нь хөнгөлөлт эдлэх гол тасалбар болдог байна. Дараагийн мэдээ аймгийн мэргэжлийн хэлтийн газраас төв цэнгэлдэх хүрээлэн болон морь газарт үйлчлэгээ явуулах эрх авсан иргэн аж ахуйн нэгжүүдэд баярын өдрүүдэд хяналт шалгалт хийж ажилласан юм. Шалгалтын явцад тусгай зөвшөөрлгүй эрүүл ахуйн шаардлага хангаагүй зэрэг 20 гаруй зөрчил илэрсэн байна. Аймгийн мэргэжлийн хэлтийн газраас наадамчийн олонд эрүүл ахуй хүнсний аюулгүй байдал стандартын шаардлага хангасан чанартай соёлтой үйлчлэгээ үзүүлэх зорилгоор баяр наадмын үеэр 154 иргэн аж ахуйн нэгжийн үйл ажиллагаанд мэргэжлийн хэлтийн газрын 15 байцаагч хяналт тавьж ажилласан байна. Үүнээс хүнсний аюулгүй байдлын 6 байцаагч морь газар болон төв цэнгэлдэгт үйлчлэгээ явуулж буй иргэн аж ахуйн нэгжийн хүнсний аюулгүй байдалд хяналт тавьсан байна. Наадмын үеэр наадмын талбайд 38 гэр хуушуур 56 павильон хоол үйлдвэрлэлийн чиглэлээр өгөөж мөнхийн чанар компани үйл ажиллагаагаа явуулсан бол морь газарт 8 гэр хоёр асар хуушурны эрх авч үйлчлэгээ явуулжээ. За мэргэжлийн хэлтийн ерөнхий газрын 0104 тоот удирдамжийн дагуу манай мэргэжлийн хэлтийн Ухс аймгийн мэргэжлийн хэлтийн газраас 15 байцаагч ажлын хэсгээд энэ наадмын баярын үйл ажиллагаанд ажлын хэсгээд ажилласан. За энд бол тухайн чиглэлийнхаа дагуу одоо 15 чиглэлээр одоо байцаагч нар ажилласан байгаа. За хүнсний чиглэлээр манай хүнсний чанарын аюулгүй байдлын байцаагч эрүүл ахуйн 3 байцаагч, мал эмнэлгийн байцаагч гээд лабораторийн эрхлэгч, байгаль орчны байцаагч гээд нийтээр 6-7 байцаагч нар бол хүнсний чиглэлийн үйл ажиллагаан дээр хяналт шалгалтуудыг хийлээ. За хин шалгалтаар бол наадмын талууд 38 хууш урны гэр 2 одоо хоол үйлдвэрлэлийн газар өгөөж ресторан мөнхийн чанар хувьцаат компани хүнсний бүтээгдэхүүнүүдээр бол хөтөлбөр үйлчилгээгээ явууллаа.
За павильоны худалдаа бол 50 гаруй павильоны худалдаа явагдсан. Үүнээс 27 нь бол хүүхдийн тоглоом, 26 нь бол хүнсний чиглэлийн үйл ажиллагаа, худалдаа үйлчилгээгээр бол иргэдэд үйлчлэлээ. За ер нь бол манай хүнсний чиглэлийн үйл ажиллагаа эрхэлж байгаа иргэд маань бол ялангуяа хоол үйлдвэрлэлээ олж байгаа худалдааны хууш уурныг иргэд маань бол иргэдэд шаардлагыг бол нэлээд хангаж ажилладаг болсон. Хувьцаа бүрэн өмсдөг болсон. Мэргэжлийн үнэмлэх тухайн гэрийнхаа эрүүл ахуйн нөхцөл шаардлагуудыг бол хангаж ажиллах тал дээр бол урд орнуудаас бол сайжирсан байна. Мэргэжлийн хэлтийн газрын байцаагч нар өмнөх жилүүдэд бодоход зөрчил гарах нь харьцангуй багассан ч шинээр болон сумаас ирж буй үйлчлэгээ явуулж байгаа хүмүүс зөрчил гарах нь их байгаа тухай ярьлаа. За гэвч бас зөрчилтэй юмнууд их байлаа. Урд орнуудыг ботход муудсан байх бол нэлээд олон нь илэрч устгагдсан. 44 хил махыг бол хурааж авч устгасан байгаа. 4 газраас бол хурааж авч устгалаа. Энэ тохиолдолд ихэнхдээ бол хөдөө сумуудаас ирсэн болон анхлан гарч ирж байгаа гэрүүд одоо худалдаа хоол үйлдвэрлэл явуулж байгаа хүмүүс маань маха хадгалах тал дээр бол гормын алдаа гаргаж муутгах тийм ээ хөргүүрт хийсэн мөртлөө муутгах халуун дээр нь авчирч хийдэг юм айл эсвэл тэр хөргөч нь тасарсан юм байдлаар бол хадгалтын горим алдснаас болж маха маш их муутгасан байна. Мөн тэрнээс гадна бол энэ эрүүл ахуйн нөхцөлийн шаардлагыг хангахгүй байгаа. Хууш уурныгээр нэг хууш уурныгээр нэг шаардлагын үйл ажиллагааг бол бид нар үйл ажиллагааг зогсоож ажилласан. За павильоны худалдаа бол энэ хоол хүнсний чиглэлийн худалдаа эрхэлж байгаа иргэд нь бол харьцангуй гайгүй. Ерөнхийдөө бол нэг удаагийн бэлгийг хэрэгэлсэн эрүүл ахуйн нөхцөл шаардлагыг бол харьцангуй хангаж ажиллаж байна. Гэхдээ зөрчлүүд бол байсан тухай үед нь бид мэргэжлийн арга зүйн зөвлөмжөө өгөөд ажиллаа. Наадмын үеэр хийсэн хэлж шалгалтаар 44 кг муудсан өнөр орсон махыг хураан устгаж, тусгай зөвшөөрлгүй 30 тамхиг худалдаалах гэж байсныг хурааж улсын орлого болгосон байна. Мөн зөвшөөрсөн газар худалдаа эрхлээгүй эрүүл ахуйн шаардлага хангаагүй зэрэг 20 гаруй зөрчил илэрсэн бөгөөд мэргэжлийн хэлтийн газрын байцаагч нар тухайн үед нь арга зүйн зөвлөгөө өгч ажиллажээ. Дараагийн мэдээ. Улс аймгийн ерөнхий боловсролын сургуулийг 1999 онд төгссөн төгсөгчид 20 жилийн ойгоо тэмдэглэлээ. Ойн хүрээнд нийгмийн хариуцлага ухамсарлан 15 сая төгрөгөөр нэгдсэн эмнэлгийн төрх тасгийн нэг өрөөг тохижуулж шаардлагатай тоног төхөөрөмжөөр нь хангахаас гадна Улаангом сумын өнгө үзэмжийг нэмэгдүүлэх зорилгоор Геванбаатарын талбайд бие Улаангомд хайртай банерыг байрлууллаа. 1999 онд Улс аймгийн ерөнхий боловсролын сургуулийг төгссөн төгсөгчид 20 жилийн ойн баяраа тэмдэглэлээ. 1999 онд аймгийн ерөнхий боловсролын сургуулиудыг 800 гаруй хүүхэд төгсөж байжээ. 1999 оны төгсөгчид 2 жилийн өмнө цэнхэр хязгаар 99 төрийн бүс байгууллагыг байгуулсан бөгөөд өнгөрсөн хугацаанд нийгэм рүүгээ чиглэсэн цөөнгүй ажлыг гишүүдийнхээ хамт зохион байгуулсан юм. Тухайлбал 2019 оны 1-р сард аймгийн математикийн олимпиад, 3-р сард Орос англи хэлний олимпиад, баруун дурын сумын 1999 оны төгсөгчид спортын наадмыг зохион байгуулжээ. За сайн байцгаана уу нутгийн ард иргэдээ энэ өдрийн мэнд хүргье. Улс аймагт 1999 онд төгсөгчдийн 20 жилийн ойг тохиолдолд бид бүхэн төрөлх өвсөлтөд нийгэмлөө чиглэсэн томоохон ажлуудыг хийж байгаа. Энэ томоохон ажлуудаас бид нар Улаангом сумда Геваныхаа талбай дээр энэ I love Улаангом гэсэн бүтээн байгуулалтын ажлыг бас хийж хандвар хүлээлгэж өгч байна. Одоо удахгүй бид бүхэн төрх эмнэлэгтээ төрх тасагт бол эмийг нэрaan өрөөг тохижуулж ижүүр нь 15 саяны хөрөнгөөр болтоор хүлээлгэж өгөхөд бас бэлэн болсон байна. Бид бүхэн одоо нэгдэж нийлээд 800 залуучууд бол төрөлх өвс нутруугаа хандсан бүтээн байгуулалтын ажлыг бас жил болгоно бас хийхийг зорж ажиллаж байна. Тэгээд нийт энэ бүтээн байгуулалтын ажлыг туршилт зэмдсэн нийт 90 он төгссөн нийт төгсөгчдөө халуун баярын мэндийг хүргье. Бүгдэнд нь асж байгаа сайн сайхан мөхнийг хүсээрээ. За өнөөдөр бас энэ 90 оны төгсөлтийн залуучууд маань одоо Улаангомтойгоо өнгө үзэмжинд үнэхээр одоо өнгө нэмсэн сайхан бүтээлийг Улаангом сумынхаа хот төгсөлтөд хүлээлгэж өгч байгаад бас баяртай байна. Энэ Улаангом сумдаа хайртай гэсэн энэ сайхан бүтээн байгуулалтын ажлыг 6 сая төгрөгөөр хийж өгсөн 90 оны төгсөлтийн залуучуудаа бүгдэнд нь одоо ажлын өндөр амжилтыг хүсээрээ. Баярлалаа та бүхэндээ.
20 жилийн он хүрээнд нийгмийн хариуцлага ухамсарлан 1999 оны төгсөгчид олон ажлыг санаачлан хийсэн юм. Тухайлбал Улаанgamмотын өнгө үзмжийг нэмэгдүүлэх зорилгоор 6 сая төгрөгийн өртөгтөө би Улаангомд хайртай ванрыг Геонбаатарын талбайд байрлуулснаас гадна их хүүхдийн эрүүл төрж бойжих орчин нөхцөлийг сайжруулах зорилгоор 16 сая төгрөгөөр аймгийн нэгдсэн эмнэлгийн төрх тасгийн нэг өрөөг тохижуулж шаардлагатай тоног төхөөрөмжийн хамт хүлээлгэн өглөө. За өнөөдөр Увс аймагт 99 онд 10 жилээр төгссөн нийт төгсөгчд маань 20 жилийн ойн арга хэмжээгээ бас ёслол төгөлдөр сайхан нэмгэлж байна. За энэ 20 жилийн ойн арга хэмжээнд бас нийгэм рүүгээ чиглэсэн хэд хэдэн арга хэмжээг бас манай төсөлтийн зохион байгуулж ингэж хийж байна. За өнөөдөр түүний нэг нь нэгдсэн эмнэлгийн нэран тасагт бас нэг өрөөг ижвэрэн тогтжуулах шаардлагатай тоног төхөөрөмжийг нас авч нийлүүлж ингээд 20 гаруй сая төгрөгийн одоо хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлыг бол хийж байна. За миний сая Геонбаатарын лоо дээр I love Улаангом гэсэн юм баннерыг бас хийж өнөөдөр туу цайлж ингэж нээлттэй хийж байна. Ингээд нийт төгсөгчдөө бас 20 жилийн өмнө баярын мэндийг хүргэе. Та бүхэн маань бас сайхан баярлаарай гэж одоо мэдлэгээ дэвшүүлье. Энэ 20 жилийн өгөөр 1999 оны төгсөгчд 20 жилийн өгөөр манай нэрaan энэ шаардлагатай тоног төхөөрөмжийг бол хандилсанд бол баярлж байна. Нэгдүгээрт нь бол биднэрт бол нэраа нь бол гэрлийн эмчилгээний аппарат гэдэг хамгийн чухал аппаратыг бол бэлгэлсэн. Хоёр дахь нь болохоор нэраа дулаацуулах ширээ. Гурав дугаарт нь бол нэраа хяналтын монитор. Дараачих нь болохоор нэраа нь бол туслын шифризм болон туслын ингээд хоёр автомат шахуурга ингээд бэлгэлж бол энэ бол манай хамгийн чухал нийт шаардлагатай ингээд тоног төхөөрөмжөд бол ирлээ. Энд болохоор бид нэр бол ялангуяа эмчилгээтэй төрсэн нэрануудад шаардлагатай гол чухал тоног төхөөрөмж ийсэнд бол төрөх тасгийн хамт олонны зүгээс бол баярлж байна. Тэгээд энэ одоо төрөгчийн аппаратыг бид нэр бол гэрлийн эмчилгээний аппаратыг одоо ингээд эмчилгээтэй нэрадаа бол шаардлагын бууруулахаар ингээд одоо энэ дээрээс эхлээд ингээд хэрэглээд эхэлж байна. 1999 оны төгслийн цэнхэр хязгаар 99 төрлийн бас байгуулгын жил бүр нийгэм болон зорилттой бүлгийн айл өрх иргэнд тусласаар ирсэн бөгөөд 20 жилийн он хүрээнд олон сайхан үйл ажиллагааг санаачлан хийж буй 1999 оны төгсөлтийн хамт олондоо төгсөлтийн баярын мэнд хүргэе.